Сар шинэдээ сайхан шинэлж байна уу? Монголчууд бид бүхэн сар шинийн эдгээр өдрүүдэд олон зүйлээр гоёдог. Дээл хувцсаараа гоёдог, өв соёлоороо гоёдог. За, тэгээ хэрэглэж байгаа дайлан хөөргөөрөө гоёдог гэх мэтчлэн олон зүйлээр өөрсдийгөө чимэж гоёдог билээ. За, тэгвэл яг энэ цаг мөчид ч гэсэн таныг өөрийгөө гоёх нэг гоё дийг битгий мартаарай гэж уриалмаар байна. Хүндэтгэлтэй зан чанар, бусдад хүндэтгэлтэй хандах гэдэг бол монголчууд бид бүхний нандин зүйл. Энэ зүйлээрээ ч гэсэн бид бүхэн дэлхийд гоёдог ийм ард түмэн байдаг. Настан буурлуудаа хүндэлж, нохойг нь өргөд золгодог, очсон айлынхаа идээ будааг бас хүндэлж ханддаг гэх мэтчлэн олон зүйл дээр хүндэтгэлтэй зан чанар байхгүй бол цагаан сарын сар шинийн эдгээр өдрүүдийг төсөөлөхийн аргагүй шүү дээ. Тэгвэл та яг одоо орхиж байгаа айлаа бас хүндэтгээрэй, хүндэтгэлтэй хандахаа бас битгий мартаарай. Энэ зүйлээрээ өөрийгөө гоёорой гэж таныг уриалмаар байна. Сар шинэдээ сайхан шинэлээрэй.